15-6 жилийн өмнө Бээжин хот чинь дэлхийд агарын бохирдлоор нэгт явж байсан шүү дээ. Тэгээ одоо нэг сүүлийн 10 жил бидэрт нэгт явж байсан. Одоо харин албан статистикаар бид нар чи 3 руу байр ухраад байгаа. Агарын бохирдол, түгжрэл, орчны аюулгүй байдал, хөрсний бохирдол, эрүүл мэндийн асуудлууд гэдээ ярих юм бол бүр Улаанбаатар хотод дурдаад байвал дуусахгүй. Маш олон асуудалтай. Дээрээс нь мэрэгжлийн хяналтын газрыг татан буулгаад Улаанбаатар хотод хүнсний асуудлууд бас гарч ирэх гээл. Бусдын эрүүл аюулгүй байдлын төлөө шалгадаг байсан институцийн хүн суртал гэж хэлээд татан буулгацсан. Өнөөдөр Улаанбаатар хотын энэ хоол хийгдэж байгаа хүнсний аюулгүй байдлаас хүндэрж байгаа яг дуусгаад. Тэгээ нэг талаараа хүн суртал бид нар бизнесийг сайн явуулна, хурдан явуулна гэд хяндаг байгууллагуудад татан буулгачдаг. Хянахгүй болохоор дураараа авчиж хүмүүс юм хийгээд байхаар нөгөө талаараа хэрэглэгч хүнийх нь аюулгүй байдал эрсдэл болдог. Дандаа хоёр талтай асуудлууд гэдгийг бол бас сайн ойлгосоо гэдэг байдлыг хүсэж байна. Тэгээд мэдээж бодлогын бүх бичиг баримтууд хуулийн дээр бол хүн аюулгүй байх, аюулгүй орчинд хүний эрхийг бол хангах гэсэн бүх заалтууд орцсон байдаг. Гэхдээ өнөөдөр бодит амьдрал дээр хэрэгжилтэн дээр хэрэгждэг гэвэл ер нь бол ихэнх заалт нь хэрэгждэг. Ялангуяа 91 оноос хойш Монгол улсад инженерийн дэд үтцийн асуудлуудаар шинжил ерөөсөө гараагүй. Бид нар 91 оноос хойш хотын төвийн хэдэн дулааны шугамуд дээр хууль ус аргаар төвдөө шавж нэг хэдэн иргэний орон сууц барьсан, хятадаас нэг хувцас материалуудаа зөөсөн, солонгос японуудаас нэг хуучин машин зөөснөөс ш Монгол улсад суур дэд үтцийн ийм салбарууд бол ерөөсөө энэ сүүлийн 40 жил бол бүтээн байгуулалт яваагүй. Тэгээ үүнээсээ болоод өнөөдөр энэ төгжрөл, агарын бохирдол гэдэг ингээ асуудлууд маш хүндэрсэн.